Наа сайн бацхан уу дараагийн нэвтрүүлгээр явуулцгаа да. Баяр тавина. Нэвтрүүлгийн сэдэв маань жирэмслэхээс өмнө болон жирэмс үеийн витамины хэрэглээний талаар байгаа. За жирэмс үед бол энгийн үеийнхийг бодвол витамин болон эрц бодисын хэрэглээ маань даруй хоёр дахин нэмэгдэв. Иймээс заавал нэмэлтээр хэрэглэх шаардлага гараад идэв. За яагаад гэвэл та болон урагийн эрүүл өсөлт боожилтанд витамин болон за эрц бодисууд маань зайшгүй нэмэлтээр хэрэг болтготой холбоотой. Жирэмсэн эхчүүдэд зориулсан витаминыг бол хэрэгэлснээр та жирэмсэн байх хугацаанд та болон таны хүүхдэд хэрэгтэй витамин болон эрц зүйлсийг хүрлцээтэй хэмжээгээр хангах нэг арга юм. Хэрвээ та эрүүл зөв хооллог хоол хүмснээсээ хангалттай хэмжээний аминдэм мөн эрц зүйлсийг авдаг гэж үзэж байгаа бол жирэмсүүийн витаминыг бол нэг хэрэглэх шаардлагагүй. За гэсэн хэдий ч бол эрүүл зөв хоолтой эмэгтэйчүүд маань жирэмсэн үед шаарлахтай амин дэмэрц зүйлсүүдийг бол нэгэнт хоол хүнснээсээ авах боломж маань хомс гэдэг нь бол судалгаагаар тогтоогдсон байдаг. Иймээс та жирэмслэхээс 3 сарын өмнөөс витамин болон эрц зүйлсүүдийг заавал хэрэглэж занших хэрэгтэй. Манай орны хувьд бол эрс уур амьсгалтай хоол хүнснээсээ шаарлахтай аминдин болон эрц үүсэл нөхөх боломж маань хомс учраас заавал нэмэлтээр хэрэглэх шаардлага гараад байна. Ихэнх эмэгтэйчүүд маань хүүхдтэй болохоор төлөвлөсөн үедээ зайшгүй шаарлахтай аминдин за эрц үүс агуулсан хүнсний нэмэлт бүтээгдэхүүн бол хэрэглэж заньсан байдаг. За энэ нь жирэмсэн болохдоо хэрэгцээ витамин болон за эрцээр бүрэн хангагдсан байх ач холбогдолтой. За манай Монгол орны хувьд бол жирэмсэн эхчүүдэд зориулсан хэд хэдэн төрлийн витаминүүдэг бол худалдаалагддаг. Үүнд бол левит гэж байгаа. За левит маань нэмэлт омега 3-тай гарас шинээр гарсан байгаа. Мөн хүүл үеийн левит гэж бас шинээр гарсан. За сүүлийн үед бол омега 3 болон холины найрлагтай олимфа гэдэг витамин бас өргөн хэрэглэгдэж байна. Динк фармын жирэмсний үед хэрэглэдэг перинтал омега 3-тай, энгийн перинтал мөн хүүл үеийн лактонотол омега 3-тайгаас өргөн хэрэглэж байна. За жирэмсний үед заавал нэмэлтээр хэрэглэдэг эрц бодисуудын нэг бол төмөр байгаа. За төмрийн бэлтгэл маань бол пермлек 100 мг-тай, энэ маань сиропор бас байдгийг та бүхэн мэднэ. Үн дээр фировит болон полийн хүчлийн нийлмэл найрлагтай фировит гэж бас худалдаалагддаг. За энэ маань дайл айлын нөхөхөд их боломж юм болсон байгаа. Жирэмсэн үед маань витамин эрц бодисууд маань зайшгүй хэрэгтэй гэдэг. За яагаад гэдэг талаар одоо ярья. За юуны түрүүнд полийн хүчлийн талаар ярья. Полийн хүчлийн хувьд бол жирэмслэхээр төлөвлөж байгаа гэр бүлийн хоёр гишүүн маань аль аль нь хэрэглэх шаардлага гардаг. За ингэхдээ бол аль аль нь 400 микрограмм тунгаар жирэмсэн болтлоо хэрэглэдэг. За нэгэн жирэмсэн болсон үед бол жирэмсэн их маань цаашид хэрэглээд явна. За харин эцэг нь бол хэрэглэхгүй гэсэн үг. Жирэмсний үед бол полийн хүчлийн хэрэгцээ маань бол нэмэгддэг. За хоногийн тунг 800 микрограмм гэж тооцдог. Полийн хүчлийг хангалттай хэмжээгээр хэрэгэлснээр таны хүүхдэд за нугасны эвэрхи болон мэдрэлийн гуурсны за гажиг үүсэх эрсдлийг даруй 50-70% бууруулна. За тухайн полийн хүчил маань за дээрх гажигаас гадна за уруултагнаас сэтэрхий за зүрхний гажиг за дутуу үер төрөх эрсдлийг бол бууруулдаг нь бол нэгэнт батлагдсан байгаа. За полийн хүчил маань жирэмсний хожуу үеийн хордлого үүсэлтийг мөн багасгадаг гэдэг нь сүүлийн үед бас нотлогдсон. Дараагийн гол шаардлагатай нэг бодис маань бол холийн байгаа. Сүүлийн үеийн судалгаагаар за жирэмсэн эхчүүд маань холиныг хангалттай хэмжээгээр хэрэглэх нь за таны хүүхдийн уурга тархины хөгжилд сайнаар нөлөөлдгийг бол нэгэнт тогтоосон байдаг. За холины хоногийн тунг бол 45 мг гэж тооцдог. За холийн найрлаганд нь орсон молимфа гэдэг витаминыг дөрөв би танилцуулсан. За дараагийн зайлшгүй шаардлагатай эрц үүсэл нэг маань бол төмөр байгаа. За жирэмсэн үед бол төмрийн хоол хүнснээс хангалттай хэмжээгээр нөхөж чадаагүйгээс төмөр дутагдлын цус багталт үүсэх эрсдэл үүсдэг. Төмөр дутагдлын цус багталтаас бол зайлсхийснээр таны хүүхэд маань дутуу төрөх, жин багтай хүүхэд төрүүлэх, нейрон эндэгдэл үүсэх эрсдлээс бол сэргийлж чадна. Жирэмсэн биш эмэгтэйд бол хоногийн хэрэгцээ маань
18-аас 20 мг гэж тооцдог бол за жирэмсэн хүүхдүүдэд бол хоногийн эрхцээг л 30 мг. За түүнээс дээш хэрэглэх шаардлага гарсан тохиолдолд хоногийн дээд тун 100 мг гэж тооцно. За дараагийн нэн шаардлагатай эрч зүйлсүүдийн нэг маань бол кальци байгаа. За кальцийн хувьд бол таны хөвлөд хүүхдийн ясчил, шүтлэлтэнд нэн шаардлагатайгаас гадна таны өөрийн зүрх судасан, булчин, цус, за мэдрэлийн системийн үйл ажиллагаанд бол маш сайнэр нөлөөлнө. За дараагийн шаардлагатай витаминуудын нэг маань бол та бүхний сайн мэдэх витамин D байгаа. Энэ хүү аминд юм маань за ургийн ясчилт, шүтлэлтэнд оролцдог. За кальци, фосфорын солилцоонд бол зайлшгүй шаардлагатай. Жирэмсэн ихэд маань бол витамин D дутагдсанаар за ургийн өсөлт саатч болно. За арга ясны эмгэг, за баг жинтэй хүүхд төрөх, зэрэг эмгэгтэй хүүхдүүд бол төрөх магадaltaй. За Монгол эмгэгтэйчүүдийн дунд хийсэн судалгаагаар бол хаврын үлрэлт, за нөхөн өрчхөн насны эмгэгтэйчүүдэд D витамины дутагдал байна гэсэн ийм судалгаа гарсан байдаг. За иймээс жирэмслэхээр төлөвлөж байгаа үедээ за эмчтэйгээ зөвлөлдөөд D витамины шинжилгээ өгөн D витамина маш сайн нөхөх хэрэгтэй. Мөн жирэмсэн байх хугацаанда бас витамин D-г бол тогтмол хэрэглэж байх ёстой гэдгийг та анхаарах хэрэгтэй байгаа. За ингэснээр бол хангалттай хэмжээний D витамин нөхсөн үедээ жирэмсэн босноор таны хүүхдэд дээрх ярьсан за ямар нэгэн эмгэг бол үүсэхгүй гэсэн. За мөн амин чухал өөхний хүчлүүдийн нэг болох омега-3 маань энэ шаардлагатай байдаг. За тухайн омега-3 маань бол таны хүүхдийн тарих мэдрэлийн хөгжилд бол чухал нөлөөтэй. Мөн нүдний эдийн бүтцэд бол оролцдог. За иймээс бол сүүлийн үед жирэмсэн эмгэгтэйчүүдэд зориулсан витаминууд дээр омега-3-ыг дандаа нэмэлтээр оруулсан байгаа. Витамин B12-ийн хувьд бол за цусан дах улаан эсийн гемоглобин бий болоход бол чухал үүрэгтэй. Мөн полин хүчлэлтэй хамт хэрэглэснээр бас нэгнийхээ үр нөлөөг дэмжиж өгдөг давуу талтай байгаа. Витамин B6-ийн хувьд бол ялангуяа жирэмсэн үед дутагдахад хордлогын гол шалтгаан болдог. За амин хүчлийн бодисын солилцоонд бол оролцдог. За иймээс бол жирэмсэн үед маань B6 дутагдсан үед бол одоо хордлого өх эрсдэл маань одоо өндөр гэж тооцдог. За ялангуяа одоо жирэмсний эхний 3 сард бол зарим хүмүүс хордлого өгдөг. За энэ үед бол B6-г хангалттай хэмжээгээр за нөхөх шаардлага гардаг. Витамин C-ийн хамгийн чухал нэг үүрэг маань төмөрийн бэлтгэлийн шингэлтийг идэвхжүүлдэг тул жирэмсний үеийн цус багтлалтанд төмөрийн бэлтгэлтэй хавсарган хэрэглэх нь илүү үр дүнтэй байдаг. За витамин А-гийн хувьд бол яс, шүд, ургаж, бэхжихэд бол нөлөөлдөг. За витамин А-г бол хит их тунгаар бас хэрэглэх нь буруу байдаг. Дараагийн нэг шаардлагатай витамин маань бол витамин К байгаа. За витамин К-ийн хувьд бол цусыг бүлгэнүүлдэг. За дутагдсан тохиолдолд цус тогтохоо болж цус алдалтын их усүр болно. За ингэснээр төрөх үед одоо хит их цус алдах эрсдэлтэй. За тиймээс бол витамин К-г бас хангалттай хэмжээгээр нөхөх шаардлагатай. Витамин Е-ийн хувьд бол цусны улаан бөөмийн төлжилт, булчингийн хөгжилд бол шаардлагатай амин юм. За жирэмсэн хүмүүс маань өдөрт 6.5 мг-ыг бол хэрэглэвэл тохиромжтой гэж үздэг бол хүүхэд үедээ 7 мг-аас хэтрүүлэхгүй байх нь зүйтэй. За жирэмсэн ихэд зориулсан витаминыг хэрэглэж байгаа үедээ дур мэдэн өөр тийм ойролцоо найрлагтай витаминыг бол хэрэглэж болохгүй гэдгийг та анхаарах хэрэгтэй. За учир нь гэвэл адил төстэй олон төрлийн витамин эрдэсүүцийг хэрэглэснээр тухайн витаминуудын хордлогонд орох эрсдэлт иймээс та эмчийн бичиж өгсөн тухайн витаминуудыг тодорхой хугацаанд зөв хэрэглэх нь за эрүүл хүүхдтэй болох бас нэг үндэс юм а. Доор хөтмөндүүдийг бол өлөн дээрээ уухад тохиромжгүй. Тиймээс одоо хоолны дараа хэрэглэж заншах хэрэгтэй. Таны хэрэглэж байгаа хөтмөнд маань 30 мг-аас дээш төмөрийн бэлтгэл агуулж байгаа бол ходоод гэдсийн замыг бол хямрах эрсдэлтэй. Нэвтрүүлэг маань энэ үрээд өндөрлөлөө. Дараагийн нэвтрүүлгээр уулзтлаа. Түр баяртай.